Төмөрбатартай хамт Япон орноор аяллаа цовруул нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Манай аялал үргэлжилсээр Кюшү арал дээрх Оита мужийн Беппу хэмээх газар бид ирээд байна. За Беппугээр үзэж харах газар уулзаж учрах хүмүүс их байсан ч цаг хугацааны боломжинд тааруулан 2-3 газраар л орлоо. За хаашаа ч очсон, хинтээч уулзсан, халуун аршаан, онцгийн тухай яриа хөрөөл өрнжээлээ. За хүмүүс жирийн айлууд ч халуун аршаанаар үйлчлэх аж ахуй эрхэлдэг юм байна. За том аялал жуулчлалын цогцлбор газрууд ч байна. За Японоор зогсохгүй дэлхийд дахин алдартай халуун аршааны цогцлбор газраар орлоо. За энэ цогцлборыг Жигоку Мигури буюу тамийн газрын цогцлбор гэдэг юм байна. За яагаад одоо тамийн газрын цогцлбор гэж нэрлсэн тухай бас та бүхэнд танилцуулъя. За 1000 гаруй жилийн тэртээс галт уулын дэлбэрэлтээс үүдэн халуун уур, халуун лав оргилон гарч байсан тухай түүхэн баримт бичиг тэмдэглэгдсэн үлдсэн байна. За ийм газар хүн ойртохын аргагүй халуун байсан учраас тухайн үеийн хүмүүс ийм газрыг тамийн газар, чөтгөрийн газар гэж нэрлэдэг байсан байна. За эндээс үүдээд өнөөдрийн халуун аршааныг үзүүлж харуулах, за халуун аршаанаар одоо тойруулж бий болгосон үйлчлэгээний газруудын энэ цогцлборыг за тамийн газрын цогцлбор гэж нэрлэдэг юм байна. За бидний очисон халуун аршааны цогцлбор газруудыг Уми Жикоку буюу одоо далайн там, далайн чөтгөр гэж нэрлэж байсан. За бас Яма Жикоку буюу уулын там, уулын чөтгөр гэх мэтийн нэртэй ийм цогцлбор аялагчид жуулчдыг хүлээж авдаг газрууд бас байлаа. Дэлхийд сүлжээгээрийн эхний 3-т багтдаг Японы аялал жуулчлалын шилдэг компани HIS 2005 оноос Монголд үйл ажиллагаа явуулж байна. Япон улсын дотоодын хурдан болон энгийн галт тэрэгний олон дахин хэрэглэдэг хамгийн хямд Japan Rail Pass билетийг зөвхөн манайхаас худалдан аваарай. Манай компани Ана компанитай хамтран зочд буудал агаарын тээврийн үйлчлэгээ хосолсон тусгай аяллаа багц үйлчилгээг монголчуудад санал болгож байна. HIS компани Япон руу хямдаар хурднаар таны хүсснээр аялуулах болно. Сэтгэл сэргээсэн аялал, насан туршийн дурсамж. HIS таны аяллыг хөтөж. Монгол Соробан сургалтын төв хүүхэд багчуудыг Япон самбин Соробангийн сургалтанд урьж байна. Манай төв нь 3 дугаар зэргээс 1-р дантай өндөр чадвартай багш нартай мэрэгжлийн сургалтын төв юм. Монгол Соробан төв нь Япон зөвлөх багштай. Сургалт Япон стандартаар явагддгаараа ижил төстэй сургалтын төвүүдээс давуу талтай. Манайх Японы өндөр чансаатай Соробангийн олимпиадад оролцох чадвартай сурагчдыг бэлтгэн гаргадаг бөгөөд тус төвийн сурагчид Японд зуны сургалт аялалд оролцсон Соробангийн төвшин тогтоох шалгалтанд хамрагддаг. Манай хаяг Улаанбаатар хотын үйлдвэрчний нэвлэлийн холбооны байр 104 замын уулзуур 115 дугаар байр, Хятадын элчин сайдын яамны баруун хойд талын GB төвийн салбар, 50 дугаар сургуулийн зүүн талын 62 дугаар байр, Эрдэнэт хотын Их Мандал төвийн 1-р давхарт. Хүсэл мөрөөдөлтэй, эрдэм мэдлэгтэй Монгол хүүхэд, Монголын ирээдүй. H&H компани дэлхийн шилдэг брендийн шилдэг технологиг Монголд. H&H компани бүх төрлийн эмнэлгийн тоног төхөөрөмжийг зах зээлд нийлүүлж байна. Үүнд дэлхийд алдартай Madison брендийн Eha аппарат, Япон улсын Pentax корпорацийн бүх төрлийн уян дурангуудыг худалдаалж байна. Бид суйрлуулсан төхөөрөмжөндөө баталгаа хугацаа өгч засвар үйлчилгээг тогтмол хийж байна. H&H компани дэлхийн шилдэг брендийн шилдэг технологиг Монголд. За бид нар явсаар байгаа нөгөө Беппу хотын төв, Беппу стейшн буюу одоо Беппугийн вокзал, автобус галт тэрэг тэрийн одоо вокзалаас автобусанд суугаад 20 гаруй минут яваад энд ирчээд байна. За энд бол
гурван ийм иж бүрдэл гэх юм уу да. Ийм аршааны цогцлборч гэдэг юм уу байна. За нэгдүгээр одоо биднээсийн одоо орох гэж байгаа Өмий Жикоку гэж. Жикоку гэдэг нь одоо ад одоо чөтгөрч гэж бас хэлж болох юм да. Одоо чөтгөрл юм да энэ. Чөтгөр гэдгээр нэрлээд явъя. Далайн чөтгөр гэдэг одоо энэ иж бүрдэл энэ халуун аршааны цогцлборч гэж хэлэх юм. Энэ лөө орж үзэхэд ирчээд байна. За тэгвэл энд хоёрч газар байна. Ийшээгээ гуравч газар байна. Ийшээгээ тэр ламын чөтгөрч нөө. За ингээд юу та сүнстэй чулууны аршаа энэ гэдэг нэг хоёр газар байна ийшээгээ. За энэ дээр бол харагдаж байна. Тийм. Тэгээд энэ өглөө 8-аас энэ ер нь Жикоку буюу энэ одоо чөтгөрийн аршаануудын энэ хавь бол 8-аас орой 5 цаг хүртэл ажилддаг юм байна. За ингээ ийшээ явах тэр чөтгөрийн чулууны аршаан нь бол 10-аас 22 цаг хүртэл ажилддаг. За хүмүүс одоо орж тэр аршаанд орох бол том хүн бол 620 йен, гэр бүлээрээ явах юм бол 2000 йен гэдэг байд юм байна. Тэгээ энэ дээр энэ иж бүрдлийн газрын зураг ингээ харуулсан байж байна. Тэгээд энэ одоо тэр хараа тийшээ хард тэр одоо халуун одоо яг доороос нь ингээд гарчиж байгаа аршааныг ингээд харуулаад тэгээ уур савсаал өөрөөр хүмүүст бол яг одоо энэ аршааны нутаг дээр та бүхэн ирчээд байна шүү гэдгийг одоо ингээд мэдрүүлж байна. Тийм тэгээд энэ халуун аршаанд мэдээж ороод бол аршаандаа орж одоо тэр усанд суугаад нөгөө аршаанд орох ийм боломжтойгоос гадна бас аялал жуулчлалын маягаар ингээд тойрч үздэг юм байна. Үзмэр. Сая ингээ хүмүүс ярьж чинь тийшээ очиж үзсэн, ийшээ очиж үзсэн, одоо тийшээ очиж үзье гэд. Тэгэхээр Япон хүмүүс тэгж ярьж яана гэдэг бол ингээд юунуудыг тойроод үзээд яваад байна л да. Тэгээ энэ одоо бид юусе орох гэж байгаа Өмий Жикоку буюу одоо далайн чөтгөрийн одоо аршаанд бол за миний санаж байгаагаар би одоо 23-4 жилийн өмнө ирж исэн тэнд залав одоо яг би санаж байна. Нэг матар байсан санагдаж байгаа матар. За тэгээд тэр түрүүн би ярьсан өндөг түүхийн өндгийг ингээд аяган дээж ингээд тавьж байгаад яг тэр халуун аршаан шүү дээ доороос гарчиж байгаа газрын гүнээс гарчиж байгаа. Бараг одоо бид нар чинь өндөг чанахад нэг 100 градусын халуун чандаг шүү дээ тийм ээ. Яг оруулж ингэж барьж байгаа цавтаа тэгээ жоохон болгож байгаа гарч ирэхээр ингээд төмс болцоход биш ээ өндөг болцоход гарч ирж ирсэн. Тэрийг би санаж байна. Лав тим 2-3 үзмэр маягийн тим юм байгаа. Тийшээ орж үзье. Ер нь тэгээд бас одоо жирийн одоо Монгол үзэгчдэд тийм ээ танилцуулахад Японочууд бол ийм аршаан за мөн халуун усанд суух их дуртай. Ингээд ажиллаад харж ирээд гэрийнхэн одоо тэр офуро гэж нэрлэдэг. Халуун усандаа ингээд суугаад за нэг 40 градусын халуунтай 41-2 градусын халуунтай усан суугаад нэг 10 минут суугаад нэг хөлсөө гаргаад ингээд ядаргаагаа гаргадаг. Тэгээ халуун усанд ингээд суухаар ингээд нэг тийм цус өөрж байгаа юм шиг тийм. Тэгээ ингээд цус эргэлдээд хурдан эргэлдээд нэг амарч байгаа юм шиг болдог. Тий. Тэгэж суух их дуртай. Тэгээд үргэлж одоо Японочууд их цэвэрч улсууд өдөрт одоо нэг удаа бол хамгийн доод нь усанд ордог. Тэгээ ийм халуун усанд орж суух их дуртай. Тэгээ дээр нь энэ аршаан. Одоо энэ галтуулын эх орон гэж хэлэх юм уу да. Галтуул их дэлбэр галтуул дэлбэрснээс үндэслээд одоо тэр галтуулын тэр лав гарч иж байгаа тэр амаарч гэдэг юм уу тийм ээ. Газрын гүндэх тэр халуун уснууд одоо тэргээд дээшээ ингэж гарч ирдэг оргилж. За тэгээд тэр халуун уснууд бол одоо хийм одоо ийм одоо янз бүрийн эрдэс элементүүдтэй. Тэр нь одоо түрүүн жишээлбэл наатрч гэдэг юм уу янз янзын хөхөрлөг тийм элемент агуулсан. За тэр ус нь бол одоо хүний биед бол за сайн нөлөө үзүүлдэг гэдэг. Одоо бид нар тэр Ибараки мужийн би ч өмнө нь аяллаар явж байгаа яа да тэр тентиш явдаа яа да. Тэнд бол жишээлбэл бугын халуун аршаан гэдэг тийм. Яагаад гэвэл дээр үед тэр аршаан дээр бууг шархалцсан одоо тийм гэмтсэн бууг ирж байнга орсоор байгаа нэг шархаа эдгээгээд явдаг. Тэрэн дээрээс үндэслээд бугын халуун аршаан гэдээ нэрлэлсэн ч байдаг ч юм уу тийм. Ингэж бас одоо нэг амьд организм тийм одоо тэр амьтны тийм шарх энтерт бол тэр аршаан бол нөлөөлдөг. Иймэрхүү маягаар одоо хүний биед ч гэсэн бас одоо сайн нөлөө үзүүлдэг гэдэг утгаар одоо Японочууд энэ аршаанд бол их тийм орох дуртай. Тэр нь бол бүр уламжлал болцсон. Одоо ингээд бүр соёл болцсон. Ингээд дотоодын одоо гадаадын жуулчид ирж үздэг, сонирхдог. За тэгээд тэр аршаанд нь ордог. Ийм учиртай. За тэгээ энэ бүхнийг ингээд танилцуулангаа одоо аялал маань үргэлжлээд энэ Оита мужийн одоо Беппу гэж аршаанаар алдартай газарт ирчээд байна. Тэгээ одоо энэ Умино Жикоку буюу одоо далайн чөтгөрийн аршаанд одоо орж
тойрч явж сонирхож үзцгээе. Энэ одоо нөгөө газрын доороос бүлгэж гарчиж байгаа халуун аршаа 98 градус гэж байна. 98 градус гэдэг чинь бараг 100 градус халж ийн, буцалж ийн гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ яг хөө энэ эмээ бол уур нь хамгийн чухал байдаг. Уураар нь болгочдөг. Энэ одоо сая дөнгөж сая Эрдэнэ шиш хийсэн. Энд айгуу болж байхад өндөг байгаа. Өндгийг бол нэг 15 минут 10 минут болоход болчдөг гэнэ. Одоо энэ өндөг энд болцсон байна шүү дээ. Өндөг. Тий. Тэгээ энэ ямар имооч үлээд ямар төмсч гэдэг сацмаа имооч үлээд энэ төмөс бол бас одоо нэг 15-20 минутаас болдог. Юунаасаа ногооныхоо төрлөөс болдог. Зарим нь жоохон удаан, зарим нь жоохон хурдан гэж байна. За ямар ч байсан энэ 98 градусын халуун ус бол доороос гарч иж байна. Энэ цементийн пишинч гэдэг юм уу те их зузаан баг. Тэгээ энэ доороос нь гарч ирсэн яг энэ хүчтэй уураар болгож байна. За Эрдэнэ шишийг сая тавьчлаа, дээр нь алчуур тавьчихсан ингээд таг тавьчихсан. За энд одоо айгуул өндөг болж байгаа болов гэж бодож байна. За болцсон юмнууд нь энд нэгэ байж байна. За ингээд байгалийн буцлам халууныг ашиглаж ингэж хоол идэг. Томоргош. Мо дэктеру мада. Коре тамаго. Никба. Оо за энэ. Бууз байна шүү дээ. Бууз гэхдээ манайх шиг бууз биш. Эднээ бууз чинь дотроо нэг жижигхэн жоохон махта тийм амтлаг. Тэгээ жигэнж байна. Сая эмээ нэг авч үзүүлээд ингээд буцаага тавьчлаа. Наа чи өндгөө гэсэн чинь никуман гэж байна. За тэр өндөг бол болцсон өндөг. За одоо энд Эрдэнэ шиш болгож байгаа энд бууз никуман жигэнж байгаа юм байна. За нэг иймэрхүү. За үндсэндээ гол юмнуудаа үзчихлээ шүү дээ. Энэ юу матар маш олон байна. Энэ хамгийн хамд нь 66 настай матар гэж яах шиг байна. Тэгээ ийм олон матар одоо бас нэг дор байдаг юм байж л байна л да. Тэгээ бид нар бас ховор зураг авлаач зүгээр ганцхан ийм юуных нь гаднаас ийм
төмөр сараажны гаднаас авчлаа. Нэг матар жоох уурлаач ч юм уу үсрээд их хүрхрээд тэр зураг бол энэ ховор тохиолдол доо. Тэгээ авсан тэгээд матрны зураг авлаа. Тэгээ энэ хавийг бол Онияма Жикоку гэж Жикоку гэдэг нь одоо тамийн ертөнц гэсэн утгатай үг там. Тэгээ яг би чөтгөр гэж нэрлэдэг байна ингээд далайн чөтгөр, уулын чөтгөр гэдэг ингээд үздэг энэ сая нэг газар бол бид нар орсонгүй зүгээр 6 төрлийн аршаа байгаа гэж байна. Тэгээд орох болгонд бол юу байгаад байна? Төлбөртэй юм. 400 yen, 500 yen тэргээд тэгээ ийшээ бас 400 yen төлж орж ирсэн. Тэгээ энэ нэг хэсэг газар бол тэгээд нөгөө юу Жигоку Мигури гэж одоо энэ тамийн ертөнцийн ийм тойрон аялал гэсэн утгатай. Тэгээ дээр тэр Канкоку じゃないです。中国じゃないです。何国？何国と思いますか？あれ。За. Эмээтэй баахан ярилцлагыг та энд олон жил ажиллаж байна гэсэн чинь юу гэж ийм залууцтай ийм ажил хийж яадаг ийм тэнэг ажил хийж яадаг гинэ. Тэгээ голдол солонгосоо хятадуул гэж асуугаад байна. Тэгээд миний царайг хардаа гэсэн чинь ердөөсөө ойлгохгүй байна. Тэгээ Монгол гээд хэлсэн чинь их сайхан инээгээд их баяртай байна. Мо дэгтэнですか? Бада. За тэгээ ийш ёо. Тэгээ эн чинь нөгөө юу юм бэ? Янз бүрийн төрлийн ийм аялал жуулчлалын за шат байгаа шүү. Ийм иж бүрэн цогцлбор маягийн болгоцсон юм байна. Тэгээд нэгнээс нь гараад нөгөө төвтөнд ороход төлбөр төлдөг. За тэгээд жишээлбэл энэ хавь бол одоо вани буюу одоо матраар алдартай юм байна. Матар. Уян дээрээс авахар ихгүй болж байна нэрэ. Матар их байна. Ингээд жишээлбэл одоо энэ доороос гарч байгаа хадуу ус уурыг бол энэ зохицуулдаг иймэрхүү юм их байна. Одоо манайх чинь нөгөө цахилгаан станц чинь нөгөө уураа хит илүү гарахаар нэг нээгээл нэг гаргадаг да. Тэр шиг жишээлбэл хадуу ус уурыг бол илүүдүүл ингэж гаргадаг ч юм уу яадаг чинь мэдээж доогуур нь ингээд урсгадаг маш их олон төхөөрөмж байгаа байх. Тэгээ энэ бол одоо матрны үзүүлэх газар. Дээшээ бол амьтны хүрээлэн бас байна. Далайн амьтад үзүүлдэг газар байна. За тэгээ олон төрлийн аршаануудыг бас харуулдаг газар байна. Ингээд төрөлжсөн ингээд нэг хэсэгтээ энэ оройн бол нэг иж бүрдэл аялал жуулчлалын ийм газар юм байна. За их сайхан юм уу? Их сонирхолтой юм. Энэ бол ногоон өнгийн түрүүн дээр бол хүрэн байсан цэв цэнхэр бас байсан. За явъя цаад хүмүүс чинь санаа зовоод нааша гарч ирэхгүй байна. Энэгээр хүмүүс явдаг газар л да. За нэг юм их. Тэндээс бүр хөргөлж ш доороос ингээд оргилж гарч иж байна. Дэлхийд сүлжээгээрийн эхний 3-т багтдаг Японы аялал жуулчлалын шилдэг компани HIS 2005 оноос Монголд үйл ажиллагаа явуулж байна. Япон улсын дотоодын хурдан болон энгийн гал тэрэгний олон дахин хэрэглэдэг хамгийн хямд Japan Rail Pass билетийг зөвхөн манайхаас худалдан аваарай. Манай компани Ана компанитай хамтран зочд буудал агаарын тээврийн үйлчлэгээ хосолсон тусгай аяллаа багц үйлчилгээг монголчуудад санал болгож байна. HIS компани Япон руу хямдаар хурднаар таны хүсснээр аялуулах болно. Сэтгэл сэргээсэн аялал, насан туршийн дурсамж. HIS таны аяллыг хөтөж. Монгол Соробан сургалтын төв хүүхэд багчуудыг Япон самбин Соробангийн сургалтанд урьж байна. Манай төв нь 3 дугаар зэргээс 1-р дантай өндөр чадвартай багш нартай мэрэгжлийн сургалтын төв юм. Монгол Соробан төв нь Япон зөвлөх багштай. Сургалт Япон стандартаар явагддгаараа ижил төстэй сургалтын төвүүдээс давуу талтай.
Манайха Японы өндөр чансаатай Сорабангийн олимпиадад оролцох чадвартай сурагчдыг бэлтгэн гаргадаг бөгөөд тус төвийн сурагчид Японд зуны сургалт аялалд оролцсон Сорабангийн төвшин тогтоох шалгалтанд хамрагддаг. Манай хаяг Улаанбаатар хотын үйлдвэрчний хэвлэлийн холбооны байр 104 замын уулзуур 115 дугаар байр. Хятадын элчин сайдын яамны баруун хойд талын GB төвийн салбар 50 дугаар сургуулийн зүүн талын 62 дугаар байр. Эрдэнэт хотын Их Мандал төвийн 1-р давхарт. Хүсэл мөрөөдөлтэй, эрдэм мэдлэгтэй Монгол хүүхэд Монголын ирээдүй. Тэгээ энэ нөгөө газрын доод одоо нөгөө түрүү эмээ хэлжсэн шүү дээ. 98 градус халуун ийм уураар болгосон өндөг. Тэгээ энд 60 йен гэж энэ тэр эмээ бол 70 йенаар зарна гэдсэн шүү дээ, тийм ээ. Хоноонаке вани но не то коро обаасан га не 70 йен де үттэйтэн зэ. Кого ясуут. Тэр эмээ 70 йенаар зарж байсан би аваа гэдгсэн энэ тамтхан байна гэд энэ хоёр. Тэгээ 98 градус нөгөө халуун уураар тийм ээ. Болгосон. Одоо өндөг. Канкоですか? ここの博多。じゃあ明日博多行きますよ私。だから駅の近くなんか繁華街があって屋台がたくさんある。中洲行きます明日の夕方。それでこういう番組また。福岡はラーメンと水炊きです。そうね。Тэгээ хүмүүс ингээд энд жуурчж ирээд сая энэ дэр одоо энэ хүүхдүүдтэй минь вани минь имаа гараа. Гэр бүлэрээ хүүхдүүдтэйгээ одоо энэ матар үзэх гэж ирсэн гин. Тэгээ үзсэн өмнө энэ тамаго горсон наа. Тэ. Тэнгак никуд өгөөд үзнэ. Тэгээ өндөг идчихэд ингээд хүүхдүүдтэйгээ матар үзнэ гинэ. За 60 йенаар хөдөлж авлаа. Их гоё амттай байна өндөг. Тэгээ энэ гол нь тэгээд нөгөө газар дороос гарч иж байгаа нөгөө аршаа тийм ээ 98. За 98 гэж эмээ хэлсэн зүгээр хажуу талд нь 99.1 гэж байж байна. Энд одоо яг нөгөө төмс ногоо эрдэнэ шиш бүгдийг нь болгож штэ. Дотор бол хоолны газар байгаа л да. За ингээд Беппугийн халуун аршааны их орон одоо энэ ямар гэлээ ямар жикоку гэлээ Ямажикоку Умижикоку гэдэг уулын чөтгөр ингээд ер нь чөтгөр нэртэй баахан юм тийм ээж бүрдэл үзэж тэр аршаан энтрийг үздэг тийм ээ ил гараад ирсэн халуун уус за тэгээд тэр амтны хүрээлэн байна матар энтер байна бүгдийг үзэл тойрлоо зарим нь бас үзсэнгүй зүгээр тэгээд нэгэн тийм халуун аршааны их нутагт ирсэн юм чи яг жинхэнэ халуун аршаанд бас орж үзье гэдэг ингээд явж байна. Тэгээ энэ Хётан онсен гэдэг энэ зам зуур таарлаад зүгээр жижиг онсенгууд тийм ээ айлууд өөрсдөө хувийн жижигхэн ийм онсенгууд бас байдаг юм байна. Энэ бол нийтийн нэлээд том онсен байх шиг байна. Ийшээ орж үзье. Сайн байна. Тэгээ ийшээ орж үзье гэдээ явж байна. Би тэр бас онсенгийн нутагт ирсэн энэ сайхан халуун аршаанд нь ороод үзье гэдэг. Тэгээ дотроо бас хоолтой унттай байна. Нэг сайхан ямар ч байсан нэг амраадах юм. Өнөөдөр ингээд 10 сарын юу лээ 11 болцсон уу? Тий. Тэгээ өглөөнөөс хойш ингээд сайхан аяллаа. Одоо нэг сайхан амрыг. Тэгээ оройдоо Беппугийн нөгөө Беппу экигийн тэр хавьд очиод бас сонир хачим юу вэ үзэж харъя. Тийм ээ. За ингээд хоёулаа халуун аршаанд оръё.